Ингээд та бүхэн манай тавтай морил. Хонгор минь үнсэж, яг одоо үнсэж, нүдэ би золон ани. Алгуурхан тэрэг, ахиадыг үнсэж, амьдрал яг юм амтлаг байх тийм үү? Activator. Tik hurt. Activator. Tik hurt. Activator. Good morning. Багас. Бүгдээрээ сайхан амарсан уу? Багас. За, Эвэн жингээ үзнэ гинэ өчигдөр зөндөө идсэн гэ жингээ үзэж гин. За, хэдэн паунд инэж их вэ? Big number. Big number байна. Хөө, их том дугаар байна гинэ. 35.6. Oh my god. Та нар Эвнийг хараа хохоогоо байсан. Oh my god. Чисэ юу гэж хэлсэн гинэ Эвэн? Oh my багас. Өстэй инээдтэй өгч нэр. Зээч гэ шүтэ аваа. Багас. Бид хэд өчтөр 12 өнгөрөөж ирээ сая 10 цаг болж яхад оролдож бослоо. За ингээд хүүгүүдээ авцлаа. Хийхээс юм зураглаа чинь гар. За залуучуудад хүүхдүүдэд зориул хэлж хэлж байгаа юм боог нь. Энэ савн дотор байгаа юмыг ийшээ юулах гэж байна. Ингээд хийхээр хоёр амсар нь адилхан болохоор асгарах магадлал маш өндөр. Танд юулүр байхгүй бол энгийн юм цаасыг ашиглаад миний насны хүмүүсд бол бүгдээрээ мэднэ. За 35-аас дээш насны хүмүүсд бол бүгдээрээ мэднэ дээ. За ингээд цаас ашиглаад юулүр болгоод ингээ хараа. Ингээд юулөр болгоод нэг ширхэг дэвтрийн хуудсыг ашиглаж ч болдгийн. Хараа. Ингээд доош орж байгаа зү. Та нар энэ юу гэж харж байна? Энэ бор. Ханы болно аа. Энэ борыг та нар юу гэж харж байна? Арвайн гурил. Мм. Хачин өвөрмөц тансаг үнэр шүү дээ. Шат тустай зураад. Өнөөдөр манай өглөөний цай. За 10 гурил. Шар тос. Зүгийн бал халуун усанд шар тос зүгийн балаа хутгаад тэгээд манай өглөөний цай. Тө-дө-дө-дөө. Өнгөрөш хийж Бөөрхи бөөрхи өнгөрөш. Өө зарим нь ань үзэнтэй хийж байгаа юм уу? Үзэм харагдаад шүү дээ. Өө зарим нь үзэм хийчих. Савдрын яралуус авсан, атг гурлаар хийсэн гэдэг. Ээж ээд нэ. Сүгээр зуусан, өтгөн тосон чансан. Яралуус Сая аны ээд нэв нь хоёр дуртай идсэн те. Савны Шоколад гэдээ өгсөн чи хоёлаа дорно. шунаг гурлаар хийсэн. Тэсүүгээр сум. Монгол хүмүүсд бол 10 гурил сайн иддэг бах уу? Сан. Хачин гоё амттай нь ямар гоё амттай юм. Хэцүү бодоо иддэг. Бүр энэ амтыг мартсан байж тээ. Хачин гоё амттай. Би анх эдний дээр сэвсгцэн бодоо. Тэгээ ялангуяа энэ шар тустай болохоор их гоё амттай. Хүний биеийн сайн билээ юм. Аав ээж хоёр авчирсан караоке их гоё бичлэгтэй, гоё дуутай. Чанар сайтай караоке байлаа манайхаа. Хэрвээ та нар караоке авах хүсч байвал хөрөж авах Тэгээд энэ хажуу талдаа ингэсэн. Хоёр микрофоны сүлжээ. Караоке караоке даах томоос авсан гэсэн би энд биччихье за. Чихэнд хоногсон чиниймэн дуу Манай ширэл дуулж нэлээ сайхан Шингэн муягтай сонссон хорхоогоо дарж байгаа. Чимээ дууа дуула Захны окон тэнгэр Хайрхны зур. Иргэдэм дуугаруулаач. Гэрт караоке ахаар аюу гой кайфтай хааны ер нь. Ширич ингээд өглөө босоод заримдаа орой ажилласаа орж ирээд нэг Амархаар да. амархаараа тий. Нэг 20 минут 30 минут өдр дуулаад аюу гой кайфтай. Энэ дуу араа баг юм баггүй. Хангал гэж хөгжмөн зохиолсон дуу баггүй. Оо за. Зууны шилдэг дуу болсон. Хангалгоо гэж тоо Монголын киноны айгүй олон дуу хийсэн. Ёстой сод хүн байсан. Yay! Ямар мундаг дуудаг залуучууд вэ? Айгүй сонсголтой байсан. Манай ээж нэг сонсгол сайтай. Энэ хоёр айгүй сонсголтой. За тэгвэл одоо энийг дуу. Одоо тэгвэл та хоёр цоройт. Эвэн эвэн. English, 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 Манай эвэн цахилахгүй. English, English. One for my master, one for my king. I'm from the land of Woodland and the rain. Papa Blackie, Harry and Boy. Yes, sir, yes, sir, three and four. Богийн сэндвич хийлээ. Энэ болохоор turkey cheese spinach тэй. Энэ нь болохоор тахианы мах. А энэ хажууд нь тавьсан нь болохоор cheese. Ийм хараа. Яманы зөөлөн cheese. Зүгийн балтай. Их гоё өвөрмөц амттай cheese байдаг. Манай алюминий мод ийм гоё цэцгэлцэн ш нэрээ. Та нарт харууллаа. Одоо ингээд цэцэг нь унаад дундаас нь алим ургадаг юм. Өнөөдөр бид дүүгиндээ очихоор бэлэн болсон байна. Федерал руу явнаа. Эв Эвэн хэний очих илээ? Isin Nana's house? Yeah. Yeah. Bagas. Isin Nana house. Yay! Isin Nana-гийн дүүгиндээ очихоор бүгдээрээ бэлэн боллоо. Удахгүй бүгдээрээ Федералд уулзцгаая. Хав Савд нь бүр амар traffic тай. Бүр зүгээр мөлхөж явж шít машинууд. Би тэгэд их газраа ирлээ. Федералд. Үүлийг хараа ийм гоё зэв цэнхэр номин цэнхэр өнгөтэй. Энд ийм хоёр хөөрхөн галуу 6 дэгдэхэтэй. Нараа чи манайхан ямар хөөрхөн гэж дэгдэх нь ямар хөөрхөн игдүүтэй юм бэ? Ой ойртохоор бас дэгдэхнүүдээ хармал багтай. За за тэр мө жоохон амтад айчих бах. Манайха ийм гоё ice cream шинээр ирчиж. Blackberry and cream. За амтын үзнэ. Амттай харагдчих. Замда авсан ice cream маань их гоё амттай байна манайха. Ширээ ши пак чинь хааны энэ чи айгу нарийнхан биш байна. Би дүүгиндээ баг ирлээ. Өчигдөр Жануу ахындаа сайхан дайлуулж орой хоол идээд өнөөдөр дүүгиндээ ирж орой хоол идэх. Манай дүүнер ичимхий гэр дотор нь бичлэг хийж болохгүй. Уучлаарай манайха. Богийн нарийн зураг авна за. Хоолны зураг. Өө тэвхэ тэр ирж байна. Манай дүү ирж байна. Манай ээдэн зүр бүр амаа хангац унтчих. Хасуу. Сайхан амарсан уу минийгүү? Эднэ. 9 8 Эднэ. Эднэ 9 8 9 8 9 8 энэ шүү дээ Эднэ. 9 8 9 8 Эднэ. Энэ ар 9 8 хүлээгээ зогсож байгаа чинь. Шахах өрн ингээ хажууд хүлээгээ зогсож байгаа чинь. We want to have marshmallow. Яманы cheese гэн. Ган юу юм бэ? Хооны хоёр. Аа, дээдл нь зүгийн бал ганг хоёр бүр юу хайлуулсан байна те? Зөв зөвлөх юм биш. Сархинагтай, wild rice-тай, төмсний нугштай, брокколи. Ямар гоё юм чи. You Бид дүүнрийдээ сайхан амттай хоолоор дайлуулад одоо гэрийн зүг явах гэж байна. Манай дүүнрийн хийсэн хоолыг та нар анзаарсан уу? Одоо нэг ёсондоо гулашрах уу тээж? Гулашрах уу мөртлөө сархинаг хажуугаар нь хийцэн их гоё амттай болд юм тээж. Бүр ингээд нэг гоё юм зөөлхөн одоо нэг гоё амттайсаа ээж. Тэгээ сархинаг их амархан болдог учраас махтайгаа хамт хийгээд сархинагаа нилээн том том хэрчээд махныхаа хажуугаар хийсэн билээ. Та нар минь туршиж үзээрэй. Нэг ёсондоо яг гуляшийг гуляшны үхрийн маха хажуугаар нь сархинагаа хийгээд богийн дараа нэг хийж үзүүлнэ та нартаа. За дүүгийнхаа анчаараар. Хөө Эвэн Эдэн хоёр маань хайцсан. Эвэн хайцсан. Эвэн нашир. Нашир ээж хөө явъя. Бай сүнэ. Бай бүртээ. Хайртай шүү. За явъя ээж хөө. Хагарсан. Сая 8-т бөмбөлөг байсан байхгүй. Тэгсэн чинь хагарч. Баримтчиж авч байна. Өнөөдрийн танин мэдхийн цагаараа та бүхэндээ за ээжийн хоёр зулзах та нарт яг боддоор үзүүлжээ. Уг нь боогийн хөлөө дүрээ суух гэсэн чинь манай хоёр хөлөө дүрнэ гинэ. За энэ маань Mommy, I don't. ямар учиртай вэ гэхээр одоохоо ээж хөө. За боогийн халуун бүлээн усанд жинжир буюу цагаан гаанаас Ayos. хийгээд хөлөө 10-аас 15 минут дүрх гэж байна. Энэ маань ямар ашиг тустай вэ гэхээр биеийн No. дээд халууныг доошоо гүйлгэх буюу таны одоо хоолоо өвдсөн эсвэл ханиад хөрсөн тохиолдолд биеийн одоо ингээд дээд хэсэг халуунтай олоод хөл хүйтэн болчдөг. Энэ үед манайхаа хэрэглэл маш үр дүнтэй Yeah, wait, we play what's inside in the sea. ашигтай We play эмчилгээ what's олох inside нь. in the sea. Number one. Тиймээс та нар минь Guys, хоолой чи өвдсөн эсвэл өө ээж хөө бити минь хөө эн чин цагаан гатаа шүү дээ. Хоол What I play? My what? Ah. When I play what inside the aquarium? Окей минь хөө. Ah, toes. Та нар минь хоолоо өвдсөн эсвэл ингээд яг нэг ханаа төрж эхэлэх гэж байгаа үед хөлөө сайхан дүрээд тэгээд daarуулгуугаар тий сайн хөлөө ингээ хатааж аваад халуун бүлээн оймс өмсөөрөө маш үр дүнтэй арга шүү. Хин нэгэнд хэрэгтэй мэдээлэл болж магадгүй гэдээ орууллаа. Амжилт. Bye, Beta. Hi, Beta. Bye, Beta. I love you, Beta. Аа, миний хөө бэтэтэй хайртай болсон юм уу? I love you, Mama. What? I love you. Wait, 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 wait. Go up to За одоо баг go to wait, wait, 9 цаг болох чи. Ийм гоёмсог бета маань. За сайхан амраарай. Night night. Удахгүй баяртай уулзъя. Аа. Би нүрэний гэрлийг асаагаагүй. Хав хараа. Tickle, tickle. Яа. Tickle, За тийш гарцгаа гэж. Tickle, tickle. Tickle, Тийш tickle. Tickle, tickle. Зүрх хүмүүс уулгаалдаж зүг чиг нь алдрах вигээд зүс бочихэн царай зүрхэндээ нандинаж уусан юмсан нанжан нандингээ нарнаас муустаж биштэй.